сая бас хөгжлийн төлөвлөгөө бол нэлээ сайжирч орж ирсэн. Их хурл дээр нэлээ ажилласан. Засгийн газар хангалтгүй оруулж ирсэн. Энийг хэлээд хэлчихье. Энэ төлөвлөгөөнд Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцыг барьж байгуулах ажлыг эхлүүлнэ. 15% түргэнэ гэж орсон байгаа 22 онд. За бүгэн одоо 1000 Эрдэнэ өрөө Улиастан 220 кВт-ийн шугамыг 10% түргэж ажлыг эхлүүлнэ гэж орсон байгаа. Энэ одоо ямар ач холбогдолтой станц юм бэ? Ямар ач холбогдолтой шугам юм бэ? Энд эрчим хүчний сайдны тодорхой хариулт өгөөч. Баруун гурван аймаг өнөөдөр Оросоос дийлэнх эрчим хүчний 70% авдаг. 310 гарын төгрөгөөр 1 кВт эрчим хүч авдаг. Дөрөвний усан цахилгаан станц 20 орчим мегават баруун гурван аймгийн хэрэгцээний. А баруун тав аймгийн. За үүнийх нь одоо өртгөн 38 төгрөг. А энэ Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцыг эхлүүлэх ажилдаа 1968 оноос хойш яригдсан. Олон жил одоо үе үеийн ерөнхий сайд нар ярьж байж энэ сайхан бэлгийн үед төслийн нэгжинд байгуулагдаж ажил хийгдэхэр болж ерөнхийлөгч болсоо одоо хөрөлсөхөө үед санхүүжилт нь шийдэгдэж энэ ажил ажилдаа эхлэхэр явж байгаа. Энэ нь л одоо ач холбогдолтой гэж би үздэг. Энд дээр тас эрчим хүчний сайдын хувьд ямар байр суурьтай байдیں۔ Үнэхээр одоо хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу хаана хэнт хэрэгтэй гэдгийг та нарт нэг уулын бид нар эрчим хүчний тусгаар тагтлаа яриад байгаа. Энд та нэг тодорхой хариулт өгөөч бидэнд. Хамгийн гол нь бидэндээс гадна монголчуудад одоо их хурлын гишүүдэд бас тодорхой ойлголт хэрэгтэй байна. Энэ хэрэгтэй юм уу хэрэггүй ач холбогдолтой юм уу холбогдолгүй юм уу? Энд талаар та бол нэлээд сайн бас мэдчихэж байгаа гэж бодож байна. Тодорхой мэдээлэл өгөөч бидэнд. Ажлын явцыг бас. За 8 дугаар микрофон Манслын 50 мксад. За ям цагт гүшүүний асуултанд хариулъя гүшүүдээ энэ өдрийн мэнд төргий. Захин газрын үйл ажиллагааны хөтөлбөрт улсын цахилгаан эрчим хүчний хэрэгцээг хангах зорилгоор 13 их үүсвэрийг шинээр барьж байгуулахаар төлөвлөсөн байгаа. Энэ 13 их үүсвэр 3 хэсэгт хуваагдана. За нэгдэг хэсэг бол одоо байгаа дулаан цахилгааны их үүсвэрүүдийн хүчин чадлыг нэмэгдүүлэх байгаа. За хоёр дахь нь шинээр хатуу түлшээр ажилладаг цахилгаан дулааны их үүсвэрийг барих. Гурав дахь нь бол сэргээрт эрчим хүчний их үүсвэрийг барьж ашиглалтанд орж улс орны өсөн нэмгэж байгаа цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглээг хангах арга хэмжээнүүд тусгацсан байгаа. За сэргээрт эрчим хүчний чиглэлээр шинээр баригдах томоохон их үүсвэрийн нэг нь бол ховд гол дээр баригдах 90 мегаваттын хүчин чадалтай Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц байгаа. Энэ төсөл арга хэмжээг бид нэр хятадын засгийн газрын хөнгөлтөөс илүү хөрөнгөөр санхүүжүүлнэ. За бүх бэлтгэл ажил хангагдсан. Сая тендер зарлагдсан. За зээлийн ерөнхий нөхцөлийн дагуу зээлдэгч талаас за оролцогч компаниудыг санал болгодог. Энэ зарчмын дагуу хятадын талаас туршлагатай санхүүгийн чадамжтай 3 компани нэр гэрүүлсэн. Бид тэр 3 компани дунд тендер зарласан. За тендерийн үнэлгээний хороонд 3 яам засгийн газрын хэрэглэх газрын төлөөлөлд орсон үнэлгээний хороо ажиллаж байгаа. За эхний тендерийн нээлт үнэлгээ дууссан. Эхний үнэлгээгээр болвол одоо тендерийн бичиг баримтын шаардлага хансан тендер ирээгүй учраас цуцалж өнгөрсөн даваа гарагт дахин тендерийг зарласан байгаа 30 хоногийн хугацаатаагаар. За тендер амжилттай болно. Энэ ондоо багтаад гэрээний хэлцэл дуус гэрээ байгуулж барилгын ажил эхлэнэ гэдэгт эргэлзэхгүй байгаа. За маш чухал төсөл хөтөлбөр. Монгол улс гадаргуугийн улс багтай. Тэнд дотроо одоо усан цахилгаан станц барих байгалийн өгөгдөлтөө. За най гүцгээд болч. Цөөхөн голуудын нэг нь бол яг харахгүй ховд гол байгаа. За энэ төсөл хөтөлбөрийг санаачилсан, дэмжиж хамтарч ажиллаж байгаа одоо олон хүн талархаж байгаагаа илэрхийлье. За бид нар бол төслийн техник эдийн засгийн үндэслэлээр энэ төслийн барилга багцлалтын ажил 5 жил үргэлжлэнэ гэж тооцсон. Гэхдээ одоо яг ямар хугацаанд бодитогоор үргэлжлэх вэ гэдэг тендерт оролцогч компаниудын саналаар бол үргэлжлэнэ. Зөвөр бидний мэрэгжлийн манай улсуудын ярьж байгаагаар бол энэ 5 жилийн хугацаа бас багасах боломжтой гэж ингэж харж байгаа. За Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын цахилгаан станц, усан цахилгаан станц ашиглалтанд орвол бид 100% баруун бүсийн цахилгаан эрчим хүчний хэрэглэгийг дотоодосоо энэ стандартаас хангах боломжтой болно. За бид Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орж байгаатай холбоотойгоор Эрдэнэ бүрэнгээс 1000-аас Улиастаа гэсэн 440 км урттай 220 кВт-ийн хос цахилгаан дамжуулах агаарын шумыг бас ашиглалтанд оруулнаа. Энэ шугам
Эрдэнэбрэнгийн усан захилгаа станцын үйлдвэрлэсэн захилгаа эрчим хүчийг бүс нутгийг дамжуулах ийм өөрөг зорилттой захилгаа намжуулах агарын шугам байгаа. Энэ шугамын хувь техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн. Одоо бид санхүүжилтийн асуудлыг гадны одоо донор банкудаа ярилцж байна. За сэргээлт эрчимчний их үсрээс бий болсон захилгаа эрчим хүчийг дамжуулах учраас гадны донор санхүүжилтнэр бол энэ төслийг сонирхож бас хамтарч ажиллах саналаа бол илэрхийлж байгаа. Өөрөөр хэлбэл санхүүжилт олох боломжтой гэж урьдчилсан байдлаар ойлгож байна. Боллоо. За